Болт Баатрийн бэлэгт 6 настай ухаалаг сэргэлэн бэлэгтгүү энэ жил сургуульд орно. Түүний дуртай өнгө нь улаан, дуртай тоглоом нь робот. Бэлэгтийн хийх дуртай зүйл нь зураг будах. Бэлэгт будаатай шүлэнд дуртай. Ирээдүйд цагдаа болох хүсэлтэй. Ард иргэдэд аюулаас хамгаалдаг. Сайн цагдаа болоорой. Бэлэгттэй амжилт хүсье. Сайн уу надаа? Сайн. Ах да. Миний надад чинь хэнгэдэг үлээ? Бэлэгт. Бэлэгт. Миний надад тэгвэл хэдэн настай вэ? 6. 6 настай. Тэгэхээр одоо сургуульд орно гэсэн үг тийм ээ? Тийм. Өөч. Түүний настай зориулаад ямар ямар авьяастай ирсэн бэ? Дөө шүлэг онших. Ямар мундаг юм бэ? Ясан мундаг юм. За найзыгаа тэгвэл хамгийн ихэнд дууг нь сонсөө. За тэгээ. За тэгээ. Ээжийнхаа ингээд ирхэлсэн. Аавынхаа мөрөн зүгцэн. Тоглоом надан дуртай хаан. Тодхор жахан баг нас мен. Ахаа заяахгүй. Дахаа толдохгүй. Том болхай ямар ч гэсэн. Хүүхэд байхан сайхандаа. Дилбээсэн цэцгэр зүрэлсэн. Дэгдэнхэн дээр үэж тэмүүлсэн. Инээд байсал дуртай хаан. Ирээдүйг өгсөн баг нас мен. Ахаа заяахгүй. Дахаа толдохгүй. Том болхыг ямар ч гэсэн. Хүүхэд байхан сайхандаа. Хүмүүс минь даагаа дулаарай. Хүн бүхэн хүүхэд байсан шүү. Дэлхийн минь өнөө хүүхэд шүү. Дэлхий дүрэн баг нас мен. Ахаа заяахгүй. Дахаа толдохгүй. Том болхыг ямар ч гэсэн. Хүүхэд байхан сайхандаа. Мондаг дуулд юм байна. Бэлэгтэй. Аа. Юу нэ? Найз минь тоглох дуртай юу? Дуртай. Ямар тоглоомор тоглох дуртай юм? Маши. Роботор тоглодог уу? Тоглодог. Тийм үү? Чамд ямар ямар робот байгаа вэ? Transformers. Оо. Нэрийг мэдгүй. Нэрийг мэдгүй. Гэтэ зөндөө олон байгаа юм уу? Тий. Оо, ямар гоё юм. Тоглоомд энэ юу хэн авч өгдөө? Агаа маань. Тэгвэл агаада баярлаа гэж хэлээ те. Тий. За, агаада тоглоом авч өгсөнд баярлаа гэж хэлээрэй. Агаада тоглоом авч өгсөнд үү? Тий. Агаада баярлаа гэж хэлээ. Агаада тоглоом авч өгсөнд баярлаа. За, бэлэгтэй. Одоо дараагийн авьяас юу байгаа вэ? Шүлэг. Аа, за тэгвэл шүлгээ уншаарай. Өглөө бүр хичээлдээ явна. Өдөр бүр хичээлдээ явна. Сургалтын цүнхээ өөрөөд явна. Сургуультаа би баяртай явна. Өөрөвчтэй шинхэн цүнхэн дотор маань үзэг харандаа. Ном дэвтэр үздэл бүгд бүрэн би үзэж сонирхоод бэлэн би. Газар дэлхий хүн амьтантайгаа гадаад талтай хүчит тавалхайтайгаа ус бүрэн хот тосхонтойгоо өөдөр нутгийн минь маш үрэлтэйгээ. Сурах бичгийн минь хуучин байдаг юм. Сурагчийн цүнхэнд магтаж явдаг юм. Эрдэм ном Цүнхэнд минь байна, их орон, ном минь байна. Би дэлхийг өөрч явна, дэлхийг тагаад алхаж явна. Ястай мундаг юм аа манай нэт. Ямар мундаг үгд вэ, тий? Ястай мундаг. Бэлэгтэй. Аа. Нэт минь ном уншдаг уу? Уншдаг уу? Уншдаг уу? Тэгээд яаж шүлэг зөөж ирсэн юм бэ? Энэ шүлгийг хэн зааж өгсөн? Багш маань. Аа, багш нь
байгаа ч гэсэн юм уу те? Тийм. Ямар мундаг юм гээ? Стоо гоё байна. Одоо өөрөө нам уншдаг олчвал бүр олон шүлэг цээжлэх нэн тийм ээ. За, бэлгтээ. Найз минь ер нь их мундаг авьяаслаг вэ шүү. Одоо чи цааштай зөндөө олон дуу шүлэг сураараа заа юу. Одоо бүгд ээ. Онцгой тая. За, тэгье. Баруун зүгээс ирсэн Баян Бадмын хүү 64 бодолтой 60 хаалсан хүүхэдтэй. Шатар. Зүг бай. За, өөр. Өөр онцгой нь. Авдран дотор ардгаар хурганы ярс. Шүт. Шүт. Зүг бай. Оо, ямар мундаг юм бэ? За, дахиад өөр вэ нүү? Байхгүй. Байхгүй юу? Аа тэгвэл найзыгаа дараач юу ядах чокобой үрж байна. Чокобой. Сайн уу найзаа? Сайн. За, би одоо энэ хурдийг эргүүлээд найзаасаа асуулт асуунаа. Хэрвээ хариулж чадах юм бол дараагийн үе болох бэлгтээ өрөг шилжих болно шүү. Ингээд бүгдээрээ дайцдаа амжилт хүсье. Амжилт. Үрдээ эргүүллээ шүү. Чүү. Мачух. Аа нэта, можох тарсан учраас миний найз одоо миний хинт хурах шүлгийг уншаарай. Эднэс дэ нэта? Миний хинт зургуу. Эдэж нөгөө миний хинт зург. Аг найхалцсан зургус тай. Мэдгүй. Мэдгүй. За за тэгвэл нэта, можохын цагааса миний хинт хурах шүлгийг заавал сураарай. За юу нэта? За. Тэнт зүгээр. Найзууд нь ийм мундаг аяас үзүүлсэн нэта. Ивэн гэтгчдийн гарын бэлгэ өгнө. Одоо Мишель найз нь 3 толохоор нүдээ чангаас чанга анираа. 1 2 3. Манай найз урд билэг гарч. Абидабид үгүй бо. Нитрологийн ерөнхий ивэнтэд гэж Чокобой чөлөөтэй сэтгцгээе. Нитрологийн ивэнтэд гэж хаансуу хари амтыг хөөгд бүрт. Ингээд авиаслык багчууд нэвтрүүлэгт маань нэрэд уран яруу тод хэлхээр оо шүлэг үзүүлсэн найздаа маш их баярлаа. За ингээд аялал багчуудд орсон хөрхнөөстэй баярлаа. Дараа дахин уулзлаа. Баярлалаа. Манай өнөөдрийн нэвтрүүлгээр үнхээр мундаг авьяастай авхаалчтай сэргэлэн хүүхдүүд оролцлоо. Тийм ээ Мишэлэ? Хэрвээ үзэх найзууд манай нэвтрүүлэгт орохыг хүсвэл 89 TikTok 920 дугаараар холбогдоод манай авьяаслаг багчууд нэвтрүүлэгт минь хүрэлцэн ирээрэй. Ингээд дараагийн дугаараар уулзлаа. Түр баярлалаа. Нэвтрүүлгийн ерөнхий ивент эдгэрч Чокобой. Чөлөөтэй сэтгцгээе. Нэвтрүүлгийн ивент эдгэрч Хансу. Хайрын амтыг хүүхэд бүрт.